Сайн байна уу? Өглөөний мэнд дүргээ. Сайн байна уу? Өглөөний мэнд. Манай M5-аас зохион байгуулж байгаа Parma Q-с асуулт хариултын подкастт оролцож байгаад баярлалаа. Баярлалаа. За, та өөрийгөө товчхон танилцуулна уу? За. Манай Эзэн Давид Шанланбаяр гэдэг эмзэгч мэргэжилтэй Какал фарм эм ханганы нийлүүлэлт байгууллагад ажилладаг. За, та биднийг олж ирэхээс өмнө юу хийж байсан бэ? Ажиллаа. За, өглөө босоод хамгийн түрүүнд юу хийдэг вэ? Өглөөсөө хамгийн түрүүнд найл ордог. За, ус уу, жуус уу? Ус. Энийг тань. Баярлалаа. За, та супер хүч чадалтай болох байсан бол ямар хүч чадалтай болох байсан бэ? Супер хүч чадалтай. Супер хүч чадалтайсэн болоо. Нисдэг байсан бол нисдэг болох байсан болоо. За, оюутан байхдаа хамгийн хэцүү санагддаг байсан хичээл. Эми. За, одоогоор салбартаа та хэдэн жил ажиллаж байна? Одоо хоёрын салбартаа 6 жил. Та ямар сургуульд, ямар мэргэжлэр төгссөн бэ? Монстейт сургуульд эмзэгч мэргэжилтэй. M5-ын ивентэд та оролцож байсан уу? Оролцож байсан. Дараагийн ивентэд та оролцсон уу? Оролцсон. Яарвал даар нь яахгүй бол яах вэ? Яахгүй бол хоцрон. Ухаантай бол хамгийн сайн арга. Ухаантай бол хамгийн сайн арга. Одоо мэдгүй ч тэрийг мэддэг бол бүгд л ухаантай болчихвол. Нохоо яагаад яс сууж явдаг вэ? Нохоо яагаад яс сууж явдаг вэ? Нөгөө гаргүй учраас. За, таны хамгийн дуртай байсан хичээл? Дуртай байсан хичээлөө менежмент дуртай байсан, энэ судлал дуртай байсан. За, жор барих лицензийг хэдэн жилээр олгодог вэ? 5. Танаа компанид хамгийн их борлуулагддаг бүтээгдэхүүн? Борлуулагддаг бүтээгдэхүүн үү? Киркапусын бүтээгдэхүүн, гижампусын бүтээгдэхүүн борлуулагддаг. За, та ажлынхаа хамгийн үнцэнтэй зүйлийг юу гэж боддог вэ? Ажлын үнцэнтэй зүйл. Юу юм лөө? Нийгмийн хариуцлага цаг. За, баярлалаа. 10 жилийн өмнөх өөртөө та юу гэж хэлэх байсан бэ? 10 жилийн өмнөх өөртөө юу? 10 жилийн өмнө хичээл гэж хэлэх байсан байна. За, эмзэгч мэргэжлээр сурж байгаа оюутан дүнстэй та юу гэж хандж зөвлөх вэ? Эзэмшсэн мэргэжилтэй эзэн болоорой л гэж хэлнэ. За, баярлалаа. Манай асуулт хариултын контентэд оролцсонд баярлалаа. Амьдралд нь аж аргал, ажилд нь амжилт хүсье. За, хамт шиг баярлалаа.